Оны дарга их мөшөдөө. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг 2019 оны 4 дугаар сарын 18-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүн сүт аж ахуйн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Байнгын орооны 2019 оны 4 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаар төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг хэлцэх явцад төслийн 3 дугаар хавцалтад дурдсан нөмөргийн дархан цаазат газрын хөлийн заагийг заасан 21 цэгийн солилцол нь төслийн 2 дугаар хавцалтад дурдсан отхон тэнгэрийн дархан цаазат газрын хөлийн заагийг заасан 1-21 хүртэлх цэгийн солилцолтой давтсан зөрчил үүссэн тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дахь зүйлийн 23-22 дахь заалтад заасны дагуу хууль зүйн байнгын орооноос санал дүгнэлт гаргуулах нь зүйтэй гэж үзлээ. Байнгын орооны эрх мөшөдөө зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай улсын их хурлын тогтоолын төслийн талаарх байгаль орчин хүн сүт аж ахуйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрж өгөхийг хүсье.